Сайн уу, сайнаа байна. Бас Рони байна. За, өнөөдөр имжлэгтэй давтай морил сэтгэл санаанууд нь дэжгүй бидтэй манайхаа. За, нэг юм нохот амтгалч аюу сониг хэлчлээ. За, тэгээд өнөөдрийн бичлэгээрээ одоо нохотой боловол ер нь яахаар байна, хүүхдүүд яад юм бэ, нийт юм бэ гэдээ надаас аюу олон хүмүүс асуусан болохоор ерөөдөө нохоо авахаасаа өмнө тэгээд нохотой болсон хойно ч юм уу те анзаарах ёстой зүйлс гээд өөрийн туршлагаар нэгэн бичлэг бэлтлээ. За тэгээд бичлэгтээ давтай морил. За юуны түрүүнд нохоогоо танилцуулъя. Манай нохоо Грони гэдэг. За тэгээд нэр нь болохоор бид нэр будаатай саунд 6 нэр хийж байгаа шигсэн. Тэгээд тэр олон нэрнүүдээс 6 нэрнээс Рони гэдэг нэр сонгогдсон. Тэгээд Рони гэдэг нь ямар холбоотой гэхээр манай хүүгийн тоглол. Манай хүү Роналдод айгуу дуртай. Тэгээ яг Роналдогийн өвчээгээд болдгоо. Тэгтээ одоо манай нохоо чи эмхтэй юм чинь. Энийг нь жоохон зөөллөд Рони гэд юу ч гэсэн хийгээд үтсэх юм уу гэсэн чинь яг тэр Рони гэд нэр нь гараад ирсэн. Тэгээд юм Рони гэдэг юм Шиба Ину үйлдвэрийн юм нохоотой болсон. Тэгээд Шиба Ину нь болохоор өөрөө Япон гаралтай тийм нохооны үйлдвэр юм бэлээ. Тэгээд ерөөдөө нэг 15 орчим насалдаг. За тэгээд Японд бол айгүй олон жилийн турш юм ан хийхэд зориулж ингээд одоо юу гэдэг хүмүүс ашигладаг байсан болохоор нэлээд юм хөдөлгөөнтэй юм зузаавтар үстэй юм нослог тэгээд нэлээд юм хөдөлгөөн шаардагддаг юм сэргэлэн тэгээд тэгсэр маш юм харизмтай зөрүүд гэсэн тийм тодорхойлолтуудтай юм үйлдвэрийн нохоо байд юм билээ. За хэрвээ нохоотой болохоор шийдсэн бол хамгийн түрүүнд анхаарах зүйл бол гэр бүлээрээ харшлын сорилт өгөх. Тэгээ маш олон постоо ингээ харж ангууд би манайх ингээд нохоотой болсон чинь хүүхэд маань харшилтай байсан байна, гэр бүлийн тэр маань харшилтай байсан байна гэдэг ч юм уу те. Нэг тиймэрхүү асуудлаас болоод нохоогоо буцаах те. Тэгээд яг тэрүүхэн хооронд нохоо хэр удаан ч одоо та нартай хамт байсан. Нөгөө тасах тэр үйл явц нь маш хурдан явагдах учраас амар өрөвдөлттэй. Тэгээд тийм учраас хэрвээ нохоо авахар ч юм уу ямар нэг амьтан авахар шийдсэн бол хамгийн түрүүнд харшилтай хэсгээ мэдэх их чухал гэдэм билээ. Тэгээд тэр цэсмээ хүүхдүүд нөгөө яг харшил нь эхлээд мэдэгддэггүй. Тэгээд яг авсан хойно ингээ янз бүр болоод тэгээ ингээ хүүхдэд ч гэсэн маш хэцүү ах учраас анханасаа яг амьтанд хийж болох уугүй юу гэдгийг тэгээ мэдчихвэл их амар юм бэлээ. За тэгээд амьтан маань өөрөө гэрт ирэхдээ яг л гэр бүлийн шин гишүүн гэж ер нь л ирдэм бэлээ. Тэг яг өөрөө ч гэсэн нохоотой олсон хойно би бүр их анзаарч ин л та одоо жишээлбэл намайг 50 хүрж байхад Рони маань 15-тай тэ нилээн хөвшөрч гисэн хөрх юм тэ байж ин гэж бодохоор л ингээд бүр нэг амар өрөвдмөр санагдаад байгаа байхгүй. Тэгээд яг тэгж бодглохлоор бүр илүү ингээд би ч гэсэн ер нь гэр бүлээрээ ингээд юм тасал айгу хурдан явагддгийм бэлээ. Тийм учраас яг нөгөө энэ олон жилийн турштай яг энэ гэр бүлтэй нохоо амьтанд хижээхэд бол бэлэн үгүй юу гэдгээ ингээ анханасаа маш сайн шийдэх ёстой юм бэлээ. Тэгэхгүй бол амьтандаач тэр өөрсдөө ч тэртэй ингээд сэтгэл зүйд юм аюу амархан тасчдаг болохоор тэр бас аюу чухал санагдсан. Тэгээ үүнээс гадна мэдээж өглөөгөр зан дээр нохоог бол өдөрт 3 удаа салхилуулна ч гэдэм үү те хоолыг нь яг тэдэн удаа өгнө гэх мэтлээ юм яг нөгөө нэг юм рутин болж ингээд явна те тэгэнгүүт яг анханасаа гэр бүлээрээ хин нь өглөө гаргаж яах уу хин нь өдөр гаргаж яах уу хин нь орой за тэгээ хэрвээ ганцаараа тижээдэг болол за ингээ яг өөрийнхөө ажил амьдралд яаж зохицуулах вэ ч гэдэм үү те тэр бэлтгэлийг бол бас аягүй сайн төлөвлөж иж нохоогоо сонгосон дээр идэм лээ. Тэгэхгүй бол мөн л адил ингээ харангууд ингээ бас ганцаараа амжихгүй байна ч гэдэм үү те. Гэхдээ би яг ингээ ганцаараа амьдрэх хэрнээ нохоод хичээдэг найзуудыгаа мэднэ. Тэгээд зөндөө олон таньдаг хүмүүсийн мэднэ. Яг л юм нохооныхоо одоо тэр өдрийнх нь төлөвлөгөөнд бас өөрийнхөөгөө ингэж бүр яг ингэж уусгаж ерөөсөө амьдрал яг ийм амьдралаар олон жил амьдрна гэдэг юм төлөвлөгөөтэй байж яг амьтан тижээх хэвээр юм бэлээ. Тэг яг тэр ингээ ганцаараа хэрнээ нохоогоо тижээгээд ингээ амар хөөрхөн хайрлаад ингээ явж байгаа хүмүүсийг би яг өөрөө нохоотой олсноосоо хойш бүр ингээ шүтсэн. Тэг яг манай гэр бүлийн хувьд гэвэл хичнээн хүүхдүүд маань ч ингээд тусалж байгаа ч гэсэн яг эцсийн эцэст би өөрөө яг тэр эцсийн тэр ингээд 100% болгосон тэр цэвэрлэгийг ч юм уу те ингээд хийдэг. Тэг мэдээж ингээд наад захын шээс басын цэвэрлэх ч юм уу тийм янз бүрийн цэвэрлэгээ гэдэр дээр бол хүүхд ингээ маш их тусалж байгаа л да.
Гэхдээ яг ингээд гэр бүлийн эзэгтэй нь түрүү одоо арай илүү үүргийг ер нь авнаа гэдгийг бол анханасаа хүлээн зөвшөөрч авсан дээр юм бэлээ. Хичнээн манай хоёр хүүхдээ ингээд өстө тэг ингээд ингэж аач гисэн. Яг эцсийн бүлэгт нь бол миний үүрэг оролцсон маш их байгаа. Тэр нь яг надад өөрт маш гоё байгаа л да. Гэхдээ яг азаарч гэх юм уу миний ажил өглөөгөр нэлээд гялс явагдаад буцлаад дуусчдаг болохоор ингээ өдөр болон оройн цагаар яхаа өдрийн цагаар ингээ яг тэр гапт нь бол одоо би өөрийнхөө хийх юмаа хийчдэг болохоор одоохондоо бол одоо ямар нэгэн асуудал байхгүй байна. Гэхдээ яг явандаа ч гэсэн манай хоёр хүүхд харьцангуй том болцсон болохоор гайгүй хаа гэж бодож байна. Тэгээ яг юм нохоог авснаас хойш юм нэг юм рутинд ингээ хідэн талаасаа бүгд яг уусгаж тэр ингээ өдрийн план гардгийн бэлээ. Тэгээд тэрийг бол яг манай нохоо айгүй ер нь нохоонууд айгүй эрт сэрчдэм бэлээ. Тэгээд өглөөсөө хамгийн түрүүнд хоолох хэрэгтэй болдог те. Тэгээ манай одоохондоо бол яг гарах арай олоогүй байгаа. Сая сүүлийн вакцины нээлгдсэн. Тэгээд яг одоо энэ амар хүүтэнд арай гаргаж чадахгүй. Гэхдээ ер нь бол гарах цаг нь болчихсон. Тэгээ одоо хинэн гарах уу, те хизээгүр гарах уу гэд жишээлбэл өглөө ялцчгүй маш эртэж болно л гэсэн үг. Нохотой хүмүүс яагаад гэвэл яг л нөгөө нохооныхоо бас амьдралын хэм маягт өөрсдийнхөө ингэж яг л наахгүй болол ингээ хин хинийгээ бас айгүй зовоочдаг юм шиг санагдсан. Тэгээ манай Рони айгүй хөөрхөө өглөө яг 6 цагт сэрдэг. Тэгээ 6 цагт сэрээл яг л ингээ миний орон дээр ингээ гараад ирцэн те ингээ дэшигээ өнгөөгөөд ингээ хоолоо нэхэд ингээ байж идэг. Тэгээ яг тэрэнд нь яг би ч гэсэн дагаад ер нь миний амьдралыг маш ч гэсэн айгүй эртэж болж байгаа нь бас айгүй зүгээр гэж санагдаад байгаа. Тэгээ энэний араас гэвэл нохоогоо маш сайн сургах тэр үйл явц айгүй чухал юм бэлээ. Одоохондоо манай Рони суу гэдэг ганцхан үе өгдөглээ командтай. Тэгээд явандаа хөөрхөн сурах байгаа. Тэгээ ингээд сая яг ингээд нохоотой болоод нохоо судлаад ирэнгүүд айгүй олон юм Монголд бас юм нохооны хөөрхөн сургалтууд өгд юм бэлээ. Тэгээ тэр нь бас яг нэг явуулж үзье гэж бодож байгаа. Тэгээд бас яг тэр командуудыг сурахад л яг хүнээс ч гэсэн маш их хичээл зүтгэл орох юм билээ. Тэгээд ер нь бол зөндөө айгүй олон шинэ юм судалж сурч авч байгаа. Тэгэл яг яаж амтантай харьцах уу те. Ингээл амтан ч гэсэн хөрхийн өөрийн гэсэн сэтгэл зүйтэй те яг л ингээл бүр яг ингээд нүднээс нь харагдаал те баяртай гунигтай байгаа нэдэр. Тэгээд тэрийг ингээ харахаар бас айгүй хөөрхөн. Тийм болохоор гэр бүлэрээ амтантай болохоро энийг юм рутинд те нэг юм амьдралын хэм маягт орно гэдгийг ингээ анханасаа ингээд гэр бүлийнхаа гишүүдэд ч гэсэн сануулж иж амтантай болох ёстой юм билээ. Тэгээ яг түрүүн хэлсэн шиг нохоо бол маш олон жил ингээд яг гэр бүлийн гишүүн болох учраас тэрийг бүр үнэхээр гуйж ин бүр үнэхээр сайн анхаарч иж амтан аваарай. Тэгээ яг ингээд сүүлийн үед ингээд яг өөрөө нохоод хижээдэг болсноос хойш ингээ Facebook гэдэр ингээл харангууд нөгөө Азтай савар эдэргээл те тэдний бас би пэйжийг айгүй их дагдаг. Тэгэнгүүт яг ер нь айгүй дагаад олон жил болж байгаа. Тэгээ ингээ харахаар нохоонуудаа нүүхтэйч гэрт нүүж ийн гээл хайцсан л гин. За тэгээ гэр бүлийн гишүүн нь одоо эхнэрэн жирэмсэн боллоо гэдэг амтан байхгүй гээл гаргасан л гин. Гэх мэтчлээ ингээ маш олон тийм айгу өрөвдөлтэй зүйлс харахаар ингээд өөр ирэхгүй ингээд сэтгэл өвддөг болчтiin бэлээ. Тэгээ тийм учраас хэрвээ амтан аавна гэдэг бол ингээд маш олон жилийн урт хугацааны төлөвлөгөөнд тань энэ амтан ингээд ордог болохоор тэр тал дээр бас ер нь л маш их анхаараарай гэж хэлэхээр байна. За энэ удаагийнхаа бичлэгээр би Азтай савар гэх төрийн бус байгууллага те амтны төлөө маш олон зүйлс хийж байгаа, сайн үйлс хийж байгаа те маш их тусалдаг, хоололдог. За тэгээ гэр оронгүй амттайг ингээд төр зүрийн ингээд байранд байлгадаг. Гэх мэтлээ ингээд маш олон зүйлсийг би айгүй олон жил харсаар ирсэн. Тэгээ яг өөрөө ингээд амтантай болохоор яг тэр бүхэн ямар их тэ сэтгэл зүрэх, хөдөлмөр, зардал тэ гардыг болвол маш их ойлгосон. Тийм учраас энэ удаад би одоо Азтай савар гэдтэй энэхүү төрийн бус байгууллагын пэйж хуудсыг одоо та бүхэн дагаарай. Тэгээд би энд бас дансыг тавьчих. Тэгээд яг үнэндээ амтныг хайрлан гэдэг бол тодорхой хэмжээний маш их зардал гардгийн бэлээ. Тийм учраас энэ олон амтанд ингээ буян үйлдэж байгааг те дэмжээд та бүхэн ч гэсэн багхан ч болтгой өөрийн зүгээсээ хандив
явуулаарэ. Тэгээд миний хувьд ч гэсэн бахан ч гэсэн хандив ингээ шилжүүлсэн. Тэгээд одоо жишээлбэл нэг юм манай нохоо гэхэд 3 4 хоногийн нь хоол 15,000 байх жишээний тий. Тэгээд ингээ харахаар тэр олон амьтныг ингээд ер нь ингээд наашаа цаашаа зохицуулт хийнгээ тий. Орон байрын зохицуулаа хоолын гэхлээр маш их зардал гардаг байгаад. Тэгэхээр та бүхэн ч гэсэн хэрвээ амьтанд хайртай болвол Азтай савар төрийн бус байгууллагын үйл ажиллагааг дэмжиж багхан ч гэсэн хандив өгөөрэй гэж гуйж байна. Тэгээд би бас өөрөө Азтай савар гэд өөрөө ярьж агаад бичиж агаад тэ одоо бичлэгэн дээр би өөр ингээ амтантай болсноос хойш ингээд маш их ойлгож байна. Тэгээ танаа үйл ажиллагааг жоохон ч гэсэн дэмжиж ингээд манай subscribers-ууд тэ ингээд даагчид ингээ жаахан ч гэсэн хандив өгж болох уу те ингээд дансныхаа дугаарыг өгөөч гэд бол авсан байгаа. Мэдээж зөвшөөрсөн. Тэгээ зөвшөөрсөнд нь маш их баярлж байгаа. Та бүхнийг амтны төлөө болол те өөрөөсөө жаахан ч гэсэн сэтгэл гаргаад те хандив өргөөсэй гэж хүсэж байна. Тэгээ баярлаа. За миний хувьд те нохотой болно гэдэг нь өөрөө нэг юм хувийн зүгээс нэг жаахан жижигхэн травматай гэх юм уу байсан. Тэр нь юу вэ гэхлээр бүр айгүй олон жилийн бараг 13 4 жилийн өмнө манайх нэг хаски тийжэдэг байсан байхгүй. Тэгээд хаскига бараг 2 жил тижээж байгаад алдсан. Тэгээд лагерийнхаа хашаанаас бол алдсан. Тэгээд яг тэр үед бол үнэхээр маш их хэцүү байсан. Тэгээд яг ингээд өөрийн мэдлэхөө Рони яасан буумаар юм уу? Буух юм аа. За тэгээд травма гэж ярьжсэн те. За тэгээд нохоогоо 2 жил бараг тижээж агаад хашаанаасаа алдчихсан. Тэгээд яг тэр үед бүр үнэхээр хэцүүс. Тэгээд яаж яхад би төрүүлээд одоо юу гэдэг нь тусдаа гараа явцсан байсан. Тэгээд манай аав тижээж агаад тэгээд манай аавд ингээд яг хажууд нь аягүй их байдаг гэсэн болохоор ингээ бүр хэцүү байдаг гэсэн. Би яг аавыгаас анх удаага яг тийм байгааг нь харж исэн. Тэгээд тийм болохоор ингээ ягаад ч амтан тижээж байгаа алдчихгүй даа гэсэн тийм нэг юм ингээд дотор байгаа л байдаг гэсэн. Тэгээд тэрнээс гадна одоо манай хоёр хүүхэд маань нилээн жижигхэнтэй ингээ байж байгаа хэрчнээ нохоо надаас нэгсэн ч гэсэн тэгээ өөрсдийг нь ингээ арай гэж нэгтэй амжуулж яхад ингээ дахиад нэг амьд амтан гэрт байлгах нэхлээ надад бас нэг юм ягаад чи ингээ айгу төвшөөдөг байсан. Гэхдээ яг одоо ингээ ялцчих цаг нь ирсэн юм шиг те хөөхөн хүүхдүүд маань өөрсдөө ингээ хариуцлага бас айгу сайн ухамсарлаж байгаа нь айгу хөөхөн санагдчихж байгаа. Тэгээ яг энийг дагаад ингээд яг хүүхэд амтан тижээн гэдэг бол бүр үнэхээр хөөрхөн байт юм блэ. Яг ингээ хүүхдэд айгүй их хань болдог. Тэгээд одооны хүүхдүүд мэдээж ингээ гар утастай ингээл технологи хөгжсөн ингээл зурагтны өмнөөс холдохгүй энэ үед ингээ амьд амтан хажууд нь байгаад хамт тоглоод ингээ гэр бүлээр нь хөгжөөгөөд хөрхөн ингээд байна гэдэг бол бүр үнэхээр шал өөр гоё мэдрэмж байд юм бэлээ. Тэгээ яг тэр бол яг ингээ юугаар ч үнэлшгүй тийм гоё цаг мөч болж өгдөг юм бэлээ. Манай гэр бүл дээр жишээлх юм бол ингээ хоёр хүүхэд маань гэрлөг орж ирэхтэй л ингээд нөө нохоруугаа яарцсан те би ч гэсэн ингээл гадуур явж байхдаа ингээл хичнээн ингээл нөгөө хооллох цаг нь жоохон ингээл дөгч байгааг мэдэнгүүд өөр ирэхгүй гэрлүүгээ яарах жишээ нэ те ингээ гих мэтчлээ ингээ яг нэг юм амьд амтан тижээн гэдэг маань өөрөөсөөс ингээд бүр илүү их ингээ тийм амтан хайрлах тэр сэтгэл нь аягүй гоё байд юм бэлээ. Тэгээд ер нь бол яг хэрвээ үнэхээр ингээ энэ бүхэнд бэлэн байвал те ингээ ямар нэгэн хашилгүй эсвэл одоо юу гэдэг энэ бүхэнд ингээ бэлэн байвал амтан авч заавал тижээгээрэй гэж би бол зөвлөн. Тэгээд яг авсан амтнаа гол нь ингээ те бид нар бүр сайхан яг өөрийн гэр бүлийн гишүүн шиг байлгаад тэгээд маш их хайр халамжийг өгөхдөө бол бэлэн байх юм бол тэр амтан маань биднэрт ингээ бүр ингээ хит дахин үржүүлээд ингээд зөндөө их хайр ингээд бас гоё уур амьсгалыг өгдөг те яг нөгөө эзнээ ингээ харж байгаа нүдэн нүртэл амар хөөрхөн тэгэл яг ингээ бүр жоохноос нь ингээ бичлэгийг ингээл хадгалаад тэгэл яг одоо ингээ үцхээр яг ингээд хүүхдээ ингээд өсхийг харж байгаа юм шиг бүр айгүй хөөрхөн байт юм лээ те тэрийгэ ч гэсэн хаяа хоёр хүүхдтэйгээ үзээд те оо юм байсан биш тийм байсан биш тэгэл ингээл тэгж байгаа нүртэл ингээ хоёр хүүхдийн ингээд нөгөө яг амьдралд нь ингээ шин гишүүн ороод ирсэн те яг ингээ ихнээсээ ингээ орж ирээд тэрэндээ бас ингээ өөрсдийнх нь ингээ хайр нь ундраад байгаа нь бас харагдахлаар бүр айгүй хөөрхөн. За тэгээ дараагийн нэг ярих зүйл гэвэл сэтгэл зүйн хувьд
амьд амтнд хажуудаа байлгаад тэ тижээгээд ингээ хайрлаад байлах нь бол үнэхээр ингээд гоё юм билээ. Тэгээ би Ирландад нэг хэсэг амьдарч байхдаа ингээд тэнд бол бараг амтангүй хүн гэж баараг л байхгүй те. Ер нь ингээд Ирландуудыг хараадах заавал нэг нохоо мууртай те тэрийг ингээд хийжээ. Тэгээ яг Ирланд ч өөр айгүй юм бүрхэг те нилээн бүүдгэр газар те тийм газар сэтгэл зүй өөрөө ирэхгүй нэг жоохон эмо те ингээд даун ингээд сэтгэл готролд орох магадлал ер нь нилээн өндөр байдаг. Тэгээд яг өөрөө яг амтантай олсноосоо хойш одоо яг тэрийг бүр илүү мэдэрсэн яаж вэ гэхээр яг хажууд ингээд одоо би жишээлбэлтэй ингээд жоохон эм орох гол депресд гэл ингээд байж ангууд хажууд нэг амьд амтан ирэл ингээ яг ингээ өөдөөс ингээ хараад тахаар угаасаа ингээ юу тэр депресс ингээ яг аюу тэр нь амар хөөхөн тэгээ ингээ яг хажууд байж байгаа л аюу хантай тэгээ ингээд хүн ингээд хаяа нэг бодолд автдаг ч юм уу эсвэл ингээ янз бүр болоо тэ нэг дипрэл ингээ гэхээр ингээ яг хажууд нэг хөөх юм ингээ тоглож моглол ингээ жааг ингээл харахлаар эсвэл ингээл яг жоохон хийцгүүрэл байж ангууд ингээ энэ тэн шээж баацсан тэ тэгэл тэрийг ингээл босоол ингээ ингэх энэ мэтчлэн ингээ ийм жижиг зүйлс нь болол одоо хүний сэтгэл зүйд бүр айгүй өөр идэм билээ айгүй хантай тэгээд нэг юм ямар ч юм депрессдэг ч юм уу те эсвэл ингээ сэтгэл зовних одоо яг тэр нөө ямар нэг anxiety дээр төрдөг болвол бас юм амтан тижээх гэдэг нь бас учиртай болол энэ олон ингээ гадаад улсуудаарт айгүй олон хүмүүс ингээ одоо бүр ингээ сүулт харахлаар бараг хүүхэд гарахгүй ингээ амтан тижээх нь айгүй их болцсон мэл штэ ингээд тэргээд яг өөрсдийн хүүхэд шиг ингээд байлгадаг те яг л юм өөрөөсөө төрүүлсэн хүүхэд шиг ингэж харчилж марчилдаг тэгээд ингээ харахлаар амтан тижээн гэдэг маань өөрөө яг ингээд маш их сэтгэл зүйн хувьд юм гоё эрэг байдаг учраас одоо мөн адил хэрвээ та боломжтой бол тэ өөр бас нэг хөөрхөн амтан авч тижээвэл бас гоё юм бэлээ. Тэ манай дүү бас хэлсэн ингээ муур тижээхээр ингээ зүгээр ингээ байж байгааг нь харахад ингээ хүний сэтгэл ингээ уужирчдаг. Зүгээр ингээ хөөрхөн ингээ унтж байгааг нь харахад үртэл ингээ хажууд байгаа хүн сэтгэл нь тайвширдаг гэд. Тэгээ тэр нь бол яг одоо бидний амтан тижээж байгаагийн хамгийн том биднэрт өгж байгаа хөрхийн амтны те ингээд биднэрт өгж байгаа хамгийн том бэлгэн нь бол тэр юм бэлээ. За тэгээ өнөөдрийн бичлэг энд хүрээд ерөөдөө өндөрлөж байна. Тэгээд амтан авахж байгаа, сонирхож байгаа, эсвэл эргэлзэж байгаа те хүмүүст магадгүй авах шийдвэрийг өгсөн байж магадгүй за би бол одоохондоо бэлэн биш юм байна гэж шийдсэн байж магадгүй. Тэгээд аль нь ч байсан одоо яг иймэрхүү анхан шатны мэдлэгийг бол өгөх нь их чухал юм байна гэд ер нь энэ бичлэгийг бол бэлдсэн байгаа. За тэгээд нэмэлт асуулт сэтгэл байвал доор комент хийгээрэй. Тэгээд Instagram-ыг мань дагаарай. Тэгээд сувгийг мань subscribe хийгээрэй. Тэгээд дараагийн бичлэгээрээ уулзтлаа. Түр баяртай.